За сайн байцгаана уу. Та бүхэнтэйгээ их өргөн мэдчилж байгаад их баяртай байна. Энэ жилийн хувьд би томоохон төслүүдийг ингэж төлөвлөж хэрэгжүүлэх тийм зорилт төвшүүлээд 1-2 сар болж байна л да. Тэгээд 1-р сарын хувьд болохоор энэ гэрийнхээ нөгөөрөг номын сан болгож тохижуулах тийм зорилт төвшүүлээд ерөнхийдөө яг хоосноос эхэлсэн гэж хэлж болох байх. Тэгээд өнөөдөр бол яг номоо ингээд дэлгээд унших юм сайхан боломж бүрдчихсэн. Тоглох номын сандаа сууж та бүхэндээ мэдлэг өгж байна. Тэгээд цагаан сараар сайхан шинэлсэн үү? Энэ удаад нэг бас энэ цагийн байдлаар шилтгаалаад гэр гэртээ цомхон төлөв даруу нөгөө талаас бас өөрийнхөө одоо гэрүүлийн үнэт зүйлсээр төлөвлөх бас уламжлалаа сэргээх тийм өргөц боломж олцсон болов уу гэж бодож байна. Тэгэхээр миний хувьд бол хүүхдүүдтэйгээ хоол унд хийж идэх, за тэдэнтэйгээ шагаа тоглох, бас нууц тавч байгаа ирээж унших юм сайхан боломж олцсон. Тэгээ мэдээж номын сангийн маань одоо эрхэм чухал номнуудын маань нэг бол энэ нууц тавч байгаа. Тэгээ надад бас их гоё ховор гэх юм уу, нандин гэх юм уу ийм хэлбэрээрээ бэлэг болж ирж ирсэн. Тэгээд энэ намаа уншаад эргэж нэг сэргийгээд Монголын маань энэ улс үндэстнийг бий болгосон өг дээдсийнхаа гайхамшигтай түүх уламжлал соёл, за ялангуяа тэр зан арын шингийн хувьд бас даган дээр байвал зохистой маш олон ерөөсөө тийм жишээнүүдийг олж харлаа. За түүнээс гадна одоо нэгэнт ийм алсын хараа, эрхэм зорилго, төлөвлөгөө гэл зорилтуудаа дэвшүүлж хувийнхаа хөгжлийг нэгсэндээ жолоодуулдаг хүний хувьд бол өөр нэг онцлог сайхан зүйл маань энэ Монгол улсын энэ алсын хараа хойр тавьсан баримтч маань батлагдсан их гоё лаа. Тэгээд би линкээр нороод өөрийнхөө хэмжээнд өөртөө зөвлөд татаж авсан юм аа. Тэгээд энийг уншаад яг өөрийнхөө гэр бүлийн хувьд би юу хэрэгжүүлж болохоор байна. Бас хувь хүний хувьд өөртөө дүгнэлт хийж авах юм юу байна. Тэгээд цаг үетэйгээ хөл нийлүүлж алхахад их сайхан юм баримтч болсон байна гэж бодож байна. Тэгээд маш олон хүний хичээл зүтгэл шингэсэн гэдэг нь бол уншиж хахад л надад мэдрэгдсэн. Тэгээд юуны хувьд агуулгын хувьд ч гэсэндээ их гоё баялаг, дээрэс нь тэр бэлэгдэл, илэрхийлэл уншигдахад юм хялбар байдлын хувьд ч гэсэндээ үнэхээр сайхан баримтчиг байлаа. Тэгээд үндэсний хөгжлийн газрынхантай тодорхой хэмжээнд хамтарч ажиллаж ирсний хувьд бол тэд яаж энэ бодлогын бичиг баримтуудад дүр шинжилгээ хийх гэж махран зүтгэж маш их нөхцөр ажил хийснийг бол би гадралж байгаа учраас өнөөдөр ингээд үр шимийг нь хүртээд сууж байгаа гэрхэн хүний хувьд маш их баяртай байна. За 2 сарын хувьд яг юу болсон бэ? Ямар төсөл дээр анхаарсан бэ гэх юм бол ерөнхийдөө энэ хоол бэлтгэх, хоолой төлөвлөх ур чадвар мэдлэгээ дээшлүүлэхэд чиглэж ажиллалаа. Хүүхдүүдтэйгээ юм самбар гаргаа, самбарн дээрээ яг ямар хоол идэх хүсэж байгаа, ямар жоор хэрэгтэй, хүнсний бүтээгдэхүүнүүд юу арах юм. За тэгээд орцынхан дагуу бас дэлгүүрээр явахдаа энэ хүнсний бүтээгдэхүүнээ худалдаж авах. Тийм одоо арга ухааныг гэр бүлээр эзэмшгээр хичээн мэрэж байгаа. Тэгээд би анх энэ бага хүүхэд маань л хөгжлийн бэрхшээлтэй бас ялангуяа тархины гэмтэлтэй болсон учраас яаж энэ тархийг одоо ургалтыг дэмжих вэ? Хоол тэжээлэр би бас энэ амин чухал эрдэсүүдийг нь өгөх юмсан гэсэн хүслээр жолоодуулж энэ хоолны бэлтгэл, хоолны жоор, энэ тентхийн тийм эрүүл сайхан хооллох арга барилуудыг цуглуулж ирсэн юм аа. Тэгээд тэр тухайн үедээ би зөвхөн одоо ашиглаж болох юм хүнсний ногооны жагсаалтыг гаргахад л нүд нэгдэж ах шиг байсан. Тэгээд би ч одоо нэг төмслөн сонгон гэсэн болол вэждэг гэсэн чинь ийм олон сайхан ногоо манай Монгол дэлгүүрүүд зардсан байна. Тэгээд нэг үе харьцуулах юм бол элбэг сайхан болсон байна. Хөлөмжийн аж ахуй бас Монгол улсад хөгжиж байгаа юм байна.
Тэгээ бодоод үзэхээр яг үрхийн төвшөнд эдгээрийг юм оновчтой ухаалаг байдлаар хэрэглэж өөрийнхөө биендээ үр шим болгож хүртэх үлдсэн байна л да. За тэгээд тэр төсөлтөө нэгсэндээ анхаарал тавьж явлаа. Тэгээ одоо ингээ 2 сар маань гараад одоо дуусаад 3 дахь сартаа золгох гэж байна. Тэгээд 3 сарын хувьд болохоор хүүхдүүдэд зан чанар төлөвшүүлэх чиглэлээр төлөвлөхөө анхаарч ажиллахаар шийдсэн юм аа. Тэгээд юу хийж болмоор байна вэ гэдгээ эргцүүлэн бодохоор ер нь бол сүүлийн 15 жилийн хугацаанд хүнтэй сууж их хүн болохоор шийдсэн тэр мөчөдөл энэ хүүхдүүдийг яаж өсгөн хүмүүжүүлэх вэ? Яаж зан чанарын төлөвшүүлэх вэ? Яаж сайн хүн болох вэ гэдгийг анхаарч ирсэндээ миний хувьд бол нэгдүгээр миний хүүхдүүд бол хүнлэг чанартай болчихвол юм бол аливаа сурлага мэдлэг бол 2 дугаарт тавигддаг. Тэгээ би үүнд бүх одоо хичээл зүтгэлээ анхаарлаа төвлөрүүлж ирсэн гэж хэлж байна. Тэгээд энэ арга барил маань бас үр дүнтэй байсан юм байна гэдгийг өнөөдрийн өндөрлөгөөс эргээд харахад бол их таатай мэдрэмж авч байгаа. Тэгээд хүүхдүүдээ ер нь бол олж тээх мөчөөс эхлээд л би тэдэнтэйгээ харьцдаг, хайрладаг, илэрхийлдэг байсан. Тэгээ саяхан бас нэг хайртай эгч маань яг энэ хий насны тухай судалгаа хийж хүүхдүүдийг ихийнх нь хөвлөд байхад ингэж хайрлсан харилцааг үүсгэх тухай эрдэм шинжилгээний ажил бичснийг сонсч мэдээд бүр их баяртай болсон. Яагаад гэвэл би яг зүн мэдрэмжээрээ итгэл үнэмшлийнхаа дагуу үлдчихсэн зүйл маань бас шинжилгээ ухааны хувьд бол маш тодорхой уул суурьтай зүйлээс нь бас батлагдж байгаа. Тэгэхээр хүүхдийн насны онцлогт тохируулан яаж ээж бид тэдэнтэй харьцаж, тэднийгээ төлөвшүүлж, тэдэндээ дэм болж амьдралд нь юм сайхан өөрийнхөө бүрэн боломжоо ашиглах тэр нөхцөлийг нь бүрдүүлэх вэ гэдэг яг энэ чиглэлээр л энэ 3 сард би анхааран ажиллая гэж бодож байна. Тэгээд надтай хамт бас их хөөрхөн баг бүрэлдсэн байгаа. Тэгээд тэр ээжүүд бас л ийм ялах хүүхдүүдээ бас өсгөж хүмүүжүүлэхэд зүдэн зүдэрч байгаа. За тэдэнтэйгээ бас энэ ойлгож мэдсэн зүйлээ хуваалцах. Одоо ялангуяа энэ карантинээс болоод хүүхдүүдтэйгээ гэртээ маш их цаг өнгөрөөж байгаа энэ үед нь яаж үр хөдөлтөөр цагийг өнгөрөөх вэ? Хүүхдүүдтэй бас хамтарч тоглох байдлаар юу сургаж болох вэ гэсэн санаануудыг би 7-7 хоногоор юм цомог байдлаар бэлдээд өгөх юмсан гэсэн мөрөөдлийг тийгээд сууж байна. Тэгэхээр 3 сарын хувьд бол яг юм 4-7 хоног байна гэж үзвэл яг тийм 4 цомог гаргах төлөвлөгөөтэй байгаа. За иймэрхүү төлөвлөгөөтэй, иймэрхүү үр дүнтэй энэ ондоо сууж байна.